Ахмадын бүрэн тэтгэврийн доод хэмжээг сая 500 болгох гээд одоо өнөөдөр 350 хоногтой явж байна. Энэ 350 хоногт бол ер нь бид нарт ямар шийдвэр гарсангүй. Одоо шийдвэр хөлөөгөөч бараг ер нь горьгүй юм шиг боллоо. Тэгэхээр бид нар одоо яах вэ гэхээр зэрэг энэ Ахмадын холбоо маань энэ 21 аймаг 330 нийслэлийн 94 хороо багийн ахмадууд хороодод юу хүргүүлсэн байгаа. Шаардлага хүргүүлсэн байгаа. Тэгээд бид нар нэгдэж нэгдсэн жагсаал хийхээр төлөвлөж байгаа. А энэ нэгдсэн жагсаалыг бид яана гэхээр бид одоо 5 сарын 9-нд яг нэг жилийнхээ ойнд хүрлээ. Энэ 5 сарын 9-нд бид нар энэ бүх орон даяар нэгдсэн жагсаал хийж тэр нэгдсэн жагсаал дээр бид болохгүй бол одоо өлсгөлөн зарлана. Тэгээ өөр ямар ч тийм тэмцэх хууль бидэнд байхгүй бол одоо өлсгөлөн зарлаж эдэнтэй одоо тэр тэтгэвэр нэмэх боломжгүй гэдэг, боломжгүй биш, мөнгөгүй биш, мөнгөтэй. Мөнгө хаана байх вэ? Мөнгө бол одоо энэ юунд байна. Хичээлэх юм бол энэ буюутлагын гэрээг цуслаад тэр өдөртөө гадагшаа оршиж байгаа тэр 14, 15 тэрбум төгрөгийг эргүүлэн татах юм бол бас тэр тэтгэвэр битгийх өмнөх мөнгө байгаа. Тэгээ эднэр одоо мэдэхгүй байхгүй гэдэг үг л хэлэхээс биш байна. Одоо бид нэг санаа гаргая. Санаа байхгүй байхгүй юу? Тийм одоо ахмадуудаа нэг хүндлэх тийм сэтгэл байхгүй. Тэрнээс юмгүй биш. Өөрсдөө болвол зүгээр нэг тушаал гаргаад дорн мөнгөө нэмээд л өөрсдөө салин цагаан нэмээд нэг одоо юу байдгийг туслах муслахад татж яваа салинжуулаад ингээл яваад байдаг. Наа ахмад ард иргэдийг болохоор ёстой цаашаа бай. Бид нар одоо бол ерөөсөө ингэж юу яахгүй. Наашаа гэсэнтэй нэгдэнэ. Цаашаа гэсэнтэй тэмсэнэ. Одоо ингэж л явахаас өөр ямар ч юм байхгүй. Одоо бидний наашаа гэсэн одоо тэр ямар байгууллага юу байдгийг, ямар одоо тэр төрийн бус байгууллага байна уу? Одоо тэр жагсаалын юу байна уу? Бид бүгдэнтэй нэгдэнэ. Одоо өөр аргагүй болсон. Тий. Тэгээ одоо 5 сарын 9-өөс өмнө л энэ юу тэтгэврийн шийд гарахгүй л бид 9-нд ердөө шууд тэр одоо 21 аймгийн бүх ахмад одоо холбоо бариад ярьж л байгаа. Одоо тэр зарим аймагуд нь аймаг дээр нэгдээд ингээд одоо та нартай нэгдэл одоо хэдийд орших уу гээд ингэж байгаа. Бид нар 5 сарын 9-нд л яг энэ цуглуулад ерөөсөө шууд одоо тэр өлсгөлөн мөлсгөл юу гэдэг тэр тэмцлийнхээ хурц хүртэл орно. Одоо энийг л одоо тэр орон даяар нийт нь одоо сасаад л одоо ийм болж байна гэдгийг л одоо сасгаа дуулгах хэрэгтэй байна.